Та арай subscribe дараагүй юм биш үү? Тэгвэл би танд subscribe-ыг санал болгож байна. Аягүй их алхдаг байхгүй би. За хааяа нэг автобусанд сууна. Сандал олдохгүй мөө? Надад ч аягүй хэцүү. Тэр сандлыг эмээ нар маань 24 7 сахиж чинь тий. Шударгаар бүх сандлаа аваа хийчихвэл гоё юм шиг санагдаад байгаа байхгүй надад. Бүгд мөнгө өгсөн, бүгд зогсно гэ тий. Аягүй хэцүү. Тэр бүр шөнийн автобусанд орсон чинь нэг эмээ байж хайчихж байгаа юм гэхээр хайчихчихгүй гэдэг байгаа байхгүй. Хүү тэгээ хараач гэсэн чи үгүй шаа тий бүр аймар. Тэгээ орж ирэхээ муухай ингээ муухай харж мараад байд юм билээ. Нударч мудраад өө. Шүдээ гаргаж ирснээ буцааж хийж мэгээл би чи аагаал яана гээл тэ. Шүд л биш шүү гээл тийм ээ. Шидчихгүй дээ гээл бичээсэн. Амснаа шидээ шахахгүй над руу тэ ингээ нүүрэн дээр наалтаа шахахгүй тэ. Амснаа амар гоё гэдэг ингээ. Би 40 шүдтэй болгоно шүү дээ. Аа шахахгүй би 8 шүдтэй шаасан тэ. Балаа балаа ярьж байгаа юм шүү дээ. Йой. Гэхдээ манай эмээ нар аягүй хөөрхөн бүгдийг нь унтуулад байдаг те аймар хөөрхөн унт унт гээл те. Автобусанд эмээ ороод ирсэн чинь бүгд унтаа шаад юм байл те. Бүү гээл те. Саяхан инээгээд явж байсан найз маань хүртэл нам шаацсан байгаа юм чи бүр. 2 секундын өмнө инээж ирсэн хүн хорхирж шít боддоо. Би сандраад энэ хүүр чи үхчихүү яач юу гэ те. Цогж могж байгаа нийгэм сүүдэрлээд байна. Эргээ харсан эмээ шааж те бүр. Би баригдчихж байгаа байхгүй те ганцаараа сэрүүн. Би бороо ойлгоогүй ганцаараа. Бусд нь бүгд унтж шít автобусанд. Хилээд унтахад яад юм тэд нар. Нэг нэгээ бариад өгчөж байгаа аягүй муухай. Гэтэ гүрийгээд явж болдоггүй юм байлаа. Манай эмээ нар унтж байгаа хүнийг бол үнэхээр ялгадаг юм байлаа яг нэрээ. Миний ингээ анзаарсан гурван шатны арга хэмжээ авч байгаа байхгүй юу? Ингээд эхнийх нь болохоор чихэн дээр амьсгалж илээ ингээд. Гал би чаагаал яана энэ эмээ юу нохой юу гээл те ёстой. Хазчих вий дээ гээл те. Хазуул зөрүүл хазна гээл. Би чи 8 шүдтэй штэ гэж аахгүй те. Ийм дээр чи босдоггүй маа гээл гүрийгээл байгаа юм чинь. Хоёрдугаар үе аймар үе. Донсолгоо тааруулж байгаа гуйлуу шаад юм байл ч ингээд. Стам. Ороо шаад нэг эмээгийнх хөө ингээд Китай хийнэ гэж мэдэн тэ та бүр ингээд би яг нүдээ нээх чи бүр ингээд унтж байгаа хүн нүдээ нээж болохгүй тийм ээ манайхан. Би чи яа гэл тэ. Одоо ганцхан үе үлдсэн дээ гээл. Эний давал хойш явчихдаг юм даа гээл. Гуравдугаар үе бол аймар. Тэр бол аймар арга нэрээ. Тэр нэг балиар дааван тор байдаг штэ. Улсаас тараагаад өгсөн юм шиг те нэг бараг 100 хилийн багтаамжтай те. Тэрийгээ тогоондоо ингээ хийд юм байл шүү дээ. Тэгэл миний хажуу талын бариулаас барьчин заяа. Тэгэл донсолгоо болгоноо нүүр лүү шаандаа нөгөө дор нь бүр ерөөсөө би чи юм хөхний золцсон те. За. Угаасаа буугч гэдэг. Худлаа унтчихсан юм. Уурлаа. Тэр балиар торонд юу байд юм бэ? Гар буу муу шааж явах үү те. Унтчихсан чи алаа шахахгүй те буудаад. ингээд дүүр дунд алармна гэ те. Диваажинд уулзъя гэ те. Йоо бүр тийм байвал яана. Гэтэ би эмээг сүүлийн үед аргалаад байгаа үе нэрээ. Шөнөжин бодож байгаа хоёр арга олсон би. Эмээтэй нөгөө харцтуулж болдгоо штэ те. Ингээд тулах юм бол та хоёрын байр солигдчихдог штэ. Яг санаандгүй гэнтэх юм бол долир хараашаа заяа гэ. Гэл өө та хоёр суух уу муух уу гэж солиор заяа өөдөөс нь. Тэгэл эмээ өрөвдөнө тийм ээ монголчууд ч өрөвч хүмүүс. Өө яах юм нөгөө бид хоёр явлаа гэ те. Тэгээ нөгөө хоёр чи яваад өгнө заяа. Үнэхээр долир харж чадахгүй бол манайхаан нүдээ л цавчиж болдгоо юм шүү заяа. Цавчичвал та хоёрын байр солигдоно те. Томруулаа л чадгаараа л томруул заяа гэд. Ямар ч онигор байсан чи томруулахыг хичээ мэдэв гэд. Тэгэл эмээ нэлээн дөхөж ирж байгаа. За энэ нэлээн өвчтэй хөхтөн гээл те. Чи үл шар хадааны автобус илүү гээл. За яваад өгдیں۔ Би бол эмээг аргалцсан зохицуулсан нэрээ манайхаан. Энэ арга батны ажиллаж илээ шүү заяа. Би бол автобусанд кинг шааж байгаа юм чи одоо те. Намайг барах хэн ч байхгүй гэлсэн. Тэгсэн чи би андуурсан бэлээ саяхныг хүртэл. Өөр хүн байна. Бүгдийг босгож ийн тэр хүн. Тэнгэрт хоёр нар байдгүй гээл бүбөө ах шаагаа ороод ирдээ бэлээ штэ. Тоглоомын дүрмийг өөрчлөх гээл те. Хаан ширээний тоглоом гээл. Ахыг орж ирэхэд тэмэг замбраагүй байдал үүснэ. Тэр барч хүмүүс өстө гүйлдэл хамар хамаа дараал нэгнийхээ дээр гიშгэж мишгээл өстө. Саяхан хөл гар нь өвдөдсөн эмээ мэмэ чи гүйцэн шааж байгаа юм чи. Намайг чинь дайрч унгаах нэ эмээ ой бүр. Ах дээр нөгөө нүдээ томруул гаргах чи ажиллахгүй шаагаад байгаа юм чи ой. Аргаад нулимс гоожоод байгаа юм чи ой бүр. За тэгвэл нөгөө аргаа хэрэглэе. Долир харсан чи хоёр бүбөө гараад ирдэг шаа. Би за шаа шаа гээл та. Хоёрыг бол барахгүй гээд. Ямар аймар юм бэ те. Гэхдээ бөбөөтэй автобус цаанаа өөр те. Аура нь новшийн болчихсон байдаг штэ. Хүмүүсийнх нь нүдний гал нь бөгцөн шааж идэг байхгүй юу? Бөбөө ба бусад гээ ангилагдчихсан те. Ард талын 15 суудал ах их шааж байгаа байхгүй те. Тийш ямар ч амьд биет нэвтрэх боломж байхгүй те. Яаж байгаа жолооч нь хоош яв, хоош яв гэв хуцаа зүгээр. Би уурлаа. Чи өөрөө хоош явахгүй гүлэг минь гэв. Чи хойно ямар байгааг мэдэхгүй байна гэв. Бусдыгаа үхэл рүү түлхэж ш тэр хүн. Айгу хогийн те. Хамгийн аймар нь дараагийн автобусны буудал дээр дахиад нэг ороод ирж шин. Бид нар бүсэлтэнд ороод чадчих юм чи те. Зарим нь цонхоороо үсэрч мүсрээ л хэвээр. Нөгөө сүүлд орж ирсэн ахын үнэр та нар бүр аймар заяа бүр. Бараг юм алхдаг бактериологийн зэвсэг шаагаад ороод ирж байгаа юм чи те. Би чи хүмүүс цануул алах шүдэн зурж болохгүй шүү манайхаа ингээл те. Төмөр гараа шүү гэлсэн. Нөгөө хойноогоо ах нь хамраа дараад байгаа юм чи юм. Пүй нөгөө та нар нь юу вэ гэж те бүр. Ус цасанд орооч марооч гэдэг. Цонхоо онгойлго монголго. Ядаргаатай те. Би бүр тэсгээ байсан. Би бол яг үхэх гэжсэн би бүр. Эмээ буугаа өгчих гэ те. Би үхье гэ. Намайг энэ зовлонгоос гэтлэг эмээ гэ те. Эсвэл надаа буугаа өгч би энэ хоёр новшийг цааш нь харуулчихъя гэв. Эмээ намайг аргадал. Яах юм бэ миний хүү? Наад бол чи сум нэвтэрдэггүй юм гээд. Наа чи сүүлийн 35 жил усанд ороогүй байгаа гэд. Айгу хэцүү нэрээ. Одоо автобусаа болимоор юм нөгөө микро гаргаж ирмээр те, микро автобусаа. Хэн ч миний сандлыг булааж чадахгүй ямар гоё байваа тэнд те. Хүн дүүрчүүл нөгөө нугас руугаа чихнэ тийм ээ. Хүн дүүрсэн наа залуугаа нугасалчих гэшээд энэ дээр би яг зугтаачихсан чи зүгээр тэнд суух байсан юм байл шүү дээ. Аймар ядаргаатай те. Айгу хэцүү. Тэр нугасанд суухаар хэцүү ажил хийнэ те. Хариулт мөнгө наас цааш нь болгоол ёстой ингээд бараг цонхоо онгойлгоо орилно те. Шараа чараа энэ тэр гэ. Уулзвар болгон дээр цагдаагаас нуугдаж тонгоо. Тэгснээ мөнгөө бүрэн төлнө. Энэ новшин ашиглуулж байгаа ёстой те. Тэгээ тонгоохгүй бол кондуктор нь уурлан толгой дээр дарна ой. Доошоо тэр шаа те ой. Би бүр уурлаа. Чи на эмээгийнхэн толгой дээр дараач гэд. Эмээгээс айгаад байгаа байхгүй юу? Эмээ дээр дарвал гай болох юм билээ нэрээ бодоодсон чи эмээ нөгөө буугаа гаргаж ирээл те. Өө миний хүү өөрөө доошоо болчих оо гэ те. Бүх мөнгөө энэ хараал эцэн дааван торлоо хий гэх шохгүй те. Микрийг барьцаалж ийн гэ те. Йоо, ер нь бол илээ балай ярьж байгаа бас те. Гэхдээ би яг нөгөө нэг сайхан ааштай эмээ нарын талаар яриаггүй штэ манайхан те. Ер нь бүгд хэнийг ярьж байгааг мэдж байгаа те. Би ер нь айж шүү нэрээ. Тэ сайхныг ярихгүй гэхгүй те. Би ер нь айж байна одоо энэ хэл амнаасаа болоод нэг өдөр шорон орон шаах үү гэд. Цагаад бол шорон чинь амархан штэ. Ундаа хулгайлаа шорон. Сүүлдээ бүр автобусанд эмээ сандал тавьж өгөөгүйгээ шорон шаадаг болчихвол яа нэгдүүлээ те. Нөгөө эмээ нэрээ миний хүү суумаар байгаа мó гэл те. Тэгвэл суудаг газар суулгаад өгөх хөшөөхгүй те. За баярлалаа манайхаа тэгээ тэнгис болоо өчиг сайхан өнгөрүүлээрэй.